баярлаа. Тэгэхээр энэ манай тусгай хамгаалалттай газар нутаг бол улс орны хэмжээд нилээд хувийг эзэлж байгаа л да. Тэгэхээр энэ одоо их говийн баг дархан газар гээд манай өмнө говь дорн говийн хурд хэсэг ингээд байгаа л да. Тэгэхээр энэ бүс нутагт чинь одоо тэр тусгай хамгаалалттай газар нутгийн захиргаа тэр улсын байцаагч нар чинь үнэхээр одоо хуулиа хэрэгжүүлж ажиллаж энэ тусгай хамгаалалттай газар нутгаа тэр дархан газруудаа хамгаалж үнэхээр одоо хууль зөрчигчд гадны халдлагаас хамгаалж чадж байгаа мó энэ тал дээр онцгой анхаарч хуулиа бүрэн хэрэгжүүлэх арга хэмжээ авах боломж байгаа мó дахин одоо нэмж газар нутгийг тусгай хамгаалалтанд аваад л байна л да. Үнийг бол би хувьдаа зөвхөн дэмжиж байгаа. Жишээлх юм бол манай тэр говийн баг дархан газар бол хэд хэдэн газар бүр хэдэн жилээр алт олборлол аваад явсан шүү дээ. Одоо 2-3 газар бүр тухайн үед өхөрдөд Ирак толгой, Кувейт толгой энтэр гэж нэрлэж байгаа. Тэгээд хэдэн тооноор нь алт олборлол Монголын өнцөг болон бүрээс одоо нинжа гэж нэрлэдэг юм уу? Алт олборлогчд гэж нэрлэх юм уу? Бүгдээрээ л тэгээд тусгай хамгаалалттай л гэж яриад байсан дархан газар л гэдээсэн. Тэгээд одоо 2-3 жилийн турш алт олборлол хэдэн тооноор нь авсан. Тэгтээ бид нар чинь дандаа хууль бус нэгдүгээрт, хоёрдугаарт одоо тэр татвар түрээс чухам ямар хэмжээний юм авах байгаа гэдэг нь одоо нууц хэвээр үлдээл. Тэгээд одоо зүгээр лиценз зөвшөөрлийг аваад тайлангаа хамгаалаад улсад татвараа төлөөд хэрэгэн одоо босголтоо хийгээд ингээд хуулийн дагуу ажилласнаас хууль бусаар нинджа хэлбрээр олборлоод аваад явцсан илүү амар хэлбэр болцсон юм байна гэдэг ийм ойлголтыг ард түмэнд төрүүлээд хууль зөрчиж амьдрахгүй бол болохгүй нэ гэдэг ийм имийг төрүүлээд байхад юм улам нэмэгдээд л зүгээр ер нь бол гудамжны хөдөлгөөнийг зохицуулахын тулд хориглох улаан гэргийн гэрлийг нэмэгдүүлэх биш цөөрүүлж зохицуулдаг ийм практик дэлхийн улс орнуудад байдаг. Тэрэн шиг одоо ашиглаж хамгаалах ийм бодлогыг төлхөө барьж болохгүй байгаа мó. За тэгээд энэ хамгаалтанд авсан газар нутгийнхаа тэр хамгаалтын шаардлагыг хангаж ажиллах, хуулиа хэрэгжүүлэх тал дээр одоо ямар арга хэмжээ авч хэрэгжүүлэхийн онцгой анхаарах. Үнэхээр нэгэнт л одоо хууль байгаа бол тэрнийг хэрэгжүүлдэг л ийм л одоо системийг ялангуяа энэ байгаль орчин хамгаалах чиглэлээр тогтоохгүй бол тэгээд зөвшөөрөл авч татвар төлж үйл ажиллагаа явуулснаас зүгээр л шууд очиод авчихсан байгалаас мод бэлтгэсэн ч гэсэн одоо шууд очиод бэлтгэсэн амар хэлбэр гэдэг ийм одоо ойлголт зарчим бол ард түмэнд гүн шингээд хууль биелүүлж амьдрснаас зөвчөж амьдрсэн илүү амар хэлбэр тэгээд тэр хүмүүс нь хожоод нөгөө монжоод гэдэг шиг ийм систем тогтцсан байгаа юм шүү гэдэг ийм асуулт байна. За ганц үгсэд хариулъя. Хуучин бол тийм байсан. Одоо таны тэр Ирак толгой молгооч яг л тийм юмд орсон. Энэ дээр бол хоёр талын юм байна. Нэгдүгээр чи юу гэхээр орон нутгийн удирдлагууд бол энэ дээр онцгой үүрэгтэй байх хэрэгтэй. Хамгаалтын тусгай хамгаалалттай газрын захиргаанууд бол онцгой үүрэгтэй байх хэрэгтэй. Манай энэ тусгай хамгаалалтын ялангуяа говийн тэр алт ухж байгаа хэсгийн хамгаалтын захиргаанууд бол үнэхээр нойр хойлгүй сүүлийн жилүүд тэмцэж байгаа юмнууд бол эрс өөр болсон. Бид нар бол тэр одоо урдны тэр зарим газруудыг ухсан, тэн дээр одоо нөгөө цааны ташгилсан, мөнгө ус ашигласан энэ юмны чинь бүгдийг нэжүүрэн илрүүлээд, буулаад, янзлаад одоо бол үнэхээр энэ жүрчил бол ер нь бол хайцсангүй ганц хоёр л гарч байгаа. Тэр нь гарахта зүгээр нөгөө ийм тандалт хийжсэн улсуудын бид нар бол дор дор нь барайл явж байгаа. Зарим орон нутгийн захиргаа маш сайн ажиллаж байгаа. Тухайл Говьалтай аймаг бол өнгөрсөн жил бол маш сайн ажилласан. Тэгээд тэр бол дасан зогсоо чадж байгаа. Хамгаалтын захиргаа байсан тулдаа бид нар эрх зүйн үндэс өндөр байгаа учраас хүмүүсийг бол шууд таслан зогсоо чадж байгаа. Улс хамгаалтанд байгаа учраас, хамгаалтын захиргаа байгаа учраас зарим байгаль хамгаалагчид би эд материалаараа хохирч байгаад энэ асуудлыг зогсоож байгаа. Зарим удирдлагуудын хариуцлахгүй үйл ажиллагаа бид нар газар дээр нь арга хэмжээ аваад сольж байгаа. Тэм учраас бол харьцангуй бид нарт бол энэ хяналтанд бол бүрэн орсон. Энэ дээр бол бид нар бол итгэлтэй хэлж чадна. Орон нутгийн удирдлагууд ч гэсэн энэ дээр бас тодорхой анхаарал тавьж ажил тал дээр бол бид нар нэлээд хатуу шаардлага тавьж ажиллаж байгаа. Иргэний нийгмийнхнийг ч гэсэн бид нар эндээ татан оролцуулж, хяналт шалгалтанд бол байнга оролцуулаад тодорхой зардал мөнгөний гаргаа явуулж байгаа. Тухайлбал нодлон бол бид нар
байгаль орчны иргэний зөвлөлийн групт санхүүжилтийг гаргаж өгөөд тэгээ ингээд тодорхой урд бүсүүдээр хяналт шалгалт бас хийлгэсэн байгаа. За ер нь бол яг уу тусгай хамгаалалтын газар нутгийн хамгаалтын захиргаатын хөрөнгө санхүү чадвар дээшлүүлэх тал дээр бол хөрөнгө өсөө нэмжих шаардлагатай. Энийг бол тусгай улсын төсвийн чадвартай холбоотойгоор бол бид нэр байн бол төлөвлөж оруулж байгаа. Тэгээ энэ нь бол тодорхой төвшөнд их хурл бол батлаа явж байгаа. Мэдээж бидний хүссэн төвшөнд батлагдахгүй байгаа. Энийг бол одоо нөгөө сая төсвийн тогтворжуулалтын хууль орсонтой холбоотойгоор бид нар бол нэмээд энэ байгаль хамгаалах сангийн хуулийг бол одоо энэ хаврын чуулганд өргөн барьж байгаа. Өөрөөр хэлбэл ашиг малтамлын олборлолттой холбоотойгоор мөн байгаль орчны хамгаалалтанд зарцуулах хөрөнгийн хэмжээг бол тодорхой төвшөнд ижил төвшөнд ингэж явуулах хэрэгтэй гэдэг энэ концепцор. Тэгээ энийг бол их хурлын гишүүд аянд ороод ирэхээр энэ дээр ажиллах баха гэж бодчих. За баярлалаа. Баярлалаа. За гишүүд байнгын орны санал дүгнэлтээ